сонсогчоно. Сонсогчоно. За. За би асуултанда хариулт авч чадсан гоо. Ялангуяа энэ үндэсний хөгжлийн газрын энэ бүр юу яриад байгаа юм да. Ерөөс оновчгүй асуултан дээрээ хариулсан гэж яа. Өнөөдөр одоо над байж байгаа мэдээлэлээр бол дэлхийн өсөлт чадрын одоо тайланд Монгол улс 64 орноос 60-60 орсон. Бидний энэ өнгөрсөн 30 жилийн ажлын үр дүн одоо нэг юм л ажилла. За дээрэс нь ингээд ярих юм бол гадаад өөр 32.5 тэрбум доллар. Засгийн газрын өөр 8.1 тэрбум доллар. Би энийг маш их олон удаа ярьж байгаа. Энэ бол үнэхээр анхаарал байна. Одоо асуудал. Засгийн газрын өөр нь төсвийн орлогоос 2 дахин их. Нийт хүн амын одоо 3.1 нь ядуу. Ажилгүйчийн төвшин өндөр. Баялагаа ашиглах одоо бодлого оновчгүй. Монгол улсад өр ашиггүй. Баялагтай нэмэн үртгшингээх одоо бодлого байхгүй. Эрчимдсэн одоо хөдөө аж ахуй, мал аж ахуй, гадаад тариалан хөгжүүлсэн чиглэлээр тодорхой бодлого алга. Аялал жуулчдын асар их одоо боломж байдаг хөгжсөнгүү. Бизнесээ одоо олигтой оновчтой дэмжиж чадсангүү. Ийм л байдалтай байна л да. Тэгээ одоо бид нэг саасан дараа ийм төлөвөө байна, ингэж яа, ингэж хин тэгч хин гэдээ ингээ яриад авах нь бол идэв одоо байна л да. Энэ ядуурч лаас үүдэлтэй энэ гэмт хэргийн өсөлт бол өдөр тутам одоо нэмэгдэж байна. Үнэхээр энэ бол одоо аимшигт. Энийг одоо бид нэр одоо энд ямар арга хэмжээ авах юм? Ядуурлагаа тэнцэхтэй. Төрийн зохицуулалт гэдэг юм өрөөс одоо Монголын төл байхгүй 30 жил болсон. Зах зээл өөрөө зохицуулалт, нэрлэл нийлүүлэлтээ зохицуулалт. Тийм юм хаанч байх? Хаанаас чарав? Хаанаас олоод ирэв? Тэр олон жилийн өмнө тэр хадаа нисмэтгээд үнэн нэлцүү үгүй. Нэрлэл нийлүүлэлтээ зохицуулалт. Тэр бол дэлхийд хаач байна. Тэмцээс төрийн урмчлалтай зөв зохицуултыг хийж ээж Монгол улс хөгжүүлнэ. Төрийн зохицуулт байхгүй учраас бол одоо бид нар энэ хөгжихгүй байна. Энэ ядуурлаас үүдэлтэй иргэдийн эрүүл мэнд амглан тайван орчинд амьдрах үндсэн хуулийн заалт хэрэгжихгүй. Ядуурлаас үүдэлтэй. За Монгол улсын нийгэм эдийн засгийн өчрөл болох эрсдэл бол маш өндөр. Дэлхийн улс орон болгон одоо эрсдлээ тооцож байна. Эрсдэл учрахад авах ярах хэмжээ нь бол маш тодорхой байна. Манай одоо нэг эрсдлийн тооцоо гэдэг юм миний авах ярах хэмжээ бол ерөөсөй байх. Өрөшөлтөд гадаа дотоодын хөрөнгө оруулалт алга. Гадаас орж ирдэг ашигтнаас дотоод орж иж байгаа хөрөнгө оруулалт нь Монгол улс өрөө ашиг. Монгол улс одоо хөгжлийн асар их өндөр потенциалтай. Хөгжлийн потенциалтай мөртлөө хөгжихгүй байгаа нь бидний энэ арга барилтай болов. Монгол улсын хөгжлийн бодлогыг томоор хараач яа гэж одоо байна.